Сайт мэдээлэл хөтөлбөр CBN телевизээс аль бис нэр төрүүлдэг олон улсын мэдээгээр үргэлжилж байна. Эхний мэдээг хүргэе. Газийн зурагсаас Израиль руу олон жилийн турш пуужин харагдсан билээ. За харин одоо нэгэн Израилийн уран бүтээлч уг өхлийн зэвсгийг үзэсгэлэн гоо болгон өөрчлөхөөр ажиллаж байна. Сарнай гэсэн үг өөрө анхлын үнэр үнэртүүлдэг хэмээн нэгэнтэй Шекспир бичсэн байдаг. Харин эдгээр сарнай нэгэн цагт үхлийн болоод сүрэл мөхлийн үнэр тээж байсан билээ. Яарон Боб хөдөлмөрийн багш дархан мэрэгчлээ бөгөөд газийн зурвсын ойролцоо оршдог Ятед хэмээх жижигхэн Израиль тосгонд амьдардаг. Сүүлийн 5 жилийн турш газийн зурвсаас Ятед митийн Израилийн хот тосход руу нийтдээ 8000 гаруй пуужин гарсан байна. Хамгийн анх над дээр пуужин авчирхад тэрэнд хүрхээс чадваргүй хөрч байсан. Бобийн байрны зэрэгэлдээ 2 чуда пуужин дэлбэрч байсан байна. Израилийн арм өнгөрсөн жил пуужингийн дайралтын эсрэг сүрэг арга хэмжээ авахар хөдөлгөхөд Боб ч бас ямар нэгэн зүйл хийх хүсэл төрсөн гинэ. Энэ бол үхлийн зэвсэг. Би энэнийг ашиглаж юм хийх хүсэлгүй байсан. Харин засгийн газар сүрэг арга хэмжээ авахар арм хөдөлгөхөд надад шин санаа төрсөн юм. Израилийн нутаг дэвсгэрт маш олон пуужин унсан бөгөөд байн байн төгшүр зарлаж байдал үнэхээр хүнд байсан. Их тайвны тагтаа митийн ил тод улиг домог болсон зүйлсээс илүү гүн утга учир агуулсан зүйл хийхийг Боб хүссэн гинэ. Би пуужингийн тарсан хор уршиг, нурангын дундаас олсон ямар нэг юмар өсөлт хөгжил дэвшлиг илтгэсэн зүйл бүтээх хүсэлтэй байсан юм. Боб мэрэгжлийн хүмүүсийн шалгаж аюулгүйн баталгаа өгсөн тесрэх пуужингийн үлдэгдлийг цуглуулж эхэлжээ. Би пуужингийн үлдэгдлээр юу хийж болох вэ гэж бодоод ян зүрийн сонин зүйл хийж туршиж эхэлсэн. Тэгээд хэсэг ноцолцсны эцэст тэр үхлийн зэвсгээр сарна хийх санаа төрс юм л та. Уг нь сарнайн уран баримлын суур Израилийн газрын зургийг дурсалсан бөгөөд газрын зурвасын зүгээс сарнай ургаж байгаа зохиомж агуулсан байгаа. Хэдий сарнайн иш суур бүгдийн пуужингийн үлдэгдлээр хийсэн боловч хинч тэгж харахааргүй уран сэйсэн болохыг та харж байна. Үхэл тэрэгч халуун зэвсэг миний гарт ороод үзэгслэн гоогоо гайхуулсан сайхан зүйл болоосоо гэж хөсчмөрөөдөн би энэ ажлыг хийдэг юм аа. Боб улс төрд оролцох дургүй боловч Хамаас бүлгийн пуужин харгаж дайн өдөөхийн оронд ам хилээрээ учраа ололцож хилэлцээрийн ширээнд суугаасаа гэж хүсдэг гинэ. Эндхийн орсон суугчид дайныг хүсэхгүй байгаа бөгөөд харин сайн сайхан зүйл бүтээхийг хүсч мөрөөддөг гэдгээ дэлхийн нийтэд үүгээр харуулахыг зорж байгаа юм. Энэ сарын 8-ны өдөр Рош Хашана буюу еврейчүүдийн шинэ жилийн баярын өдөр байсан билээ. За еврей үндэстэн Шана Тава буюу шинэ жилийн мэнд хүргэе хэмээн хоорондоо мэндчилдэг байна. За энэ бол Израилийн үндэстний баяр бөгөөд Библиэс их үндэстэй баярын өдөр гинэ. Иерусалим хотын гудамжинд баярын уур амьсгал идэвхтэй хөл хөдөлгөөн ихтэй байна. Маханы ихүүдэ бол Иерусалимын хамгийн том ил зах билээ. Жилийн энэ үеэр мянган мянган израильчууд энд ирж шинэ жилийн баярын ширээ засах хүнсний зүйлсээ бэлтгэцгээдэг байна. Одоо хүн бүрийн толгойд нэг л ижил бодол эргэлдэж байгаа. Бараг бүгдээрээ нэг зорилго өрлөж яваа. Бидний хувьд их чухал сайхан баяр маань юм шүү дээ. Шинэ жилийн баярын үеэр худалдаачид ёс заншил бэлгэдэлтэй холбогдуулан тусгай хүнсний бүтээгдэхүүн оруулж ирэн худалдаалдаг байна. Тухайлбал алим зүгийн балаар ширээгээ чимснээр шинэ жилийн баяр улам сайхан болдог гэж тэд итгэдэг гинэ. Харин анар жимс идвэл ирэх онд бүтээх сайн үйлс маань анар жимсийн үр мэт асар олон болно гэж бэлгшээдэг байна. Шинэхэн загас бэлтгэж эдснээр сүйл биш толгой болох хүслээ илтгэж байгаа хэрэг гэсэн. Харин бөөрмхий талах жилийн мөчлөгийг бэлгэддэг байна. Энэ баярыг найз нөхөд хамаатан саднаараа цуглан өргөн дэлгэр тэмдэглэдэг ажээ. Рош Хашана хэмээх энэ баяр нь гүн утга учир агуулснараа онцлог баяр юм аа. Еврейгээр бид ахшбон нэхэш гэж нэрлэдэг нэгэн зүйл хийдэг юм аа. Үүнийг сүнс, санаа сэтгэлээ хуш төнхөх, үйл амьдралаа шалгах, бусадтай харилцах хайлцаа эргэн харах гэж ойлгож болно. Энэ үеэр холбоо барьж уулзаагүй утсан хүмүүстэйгээ дахин холбогдох ёстой байдаг юм. Рош Хашанаг Библиэд бүрээний наадам гэж тэмдэглэсэн байдаг. Еврейчүүдийн хувьд энэ үг маш гүнзгий утга санааг илтгэж байгаа бөгөөд ертөнцийн эзэнтэй уулзах цагийг хэлж байгаа хэрэг ажээ. За та энэ бол нэг ёсондоо Израилийн ард түмний гим буруугаан хүлээж гимших цаг эхлэж байгааг зарлаж байгаа хэрэг юм шүү дээ. Нитевия үйлчлэлийн үүсгэн байгуулагч Язаб Шуламын ярьж буйгаар Рош Хашанагийн өдөр нь мөнхийн эзнээс эмээхүй нэртэй 10 өдрийн хугацаатай гимшлийн нээлтийг хийж байна гэсэн утгатай ажээ. Энэ гимшлийн хугацаа нь еврей хуанлийн хамгийн ариун өдөр буюу эвлэрлийн өдөр болох Ям Капурийн өдрөөр төгсдөг юм байна. Жил бүр бүхэл бүтэн 10 өдөр сүнс сэтгэл санаагаан шалгаж гим буруугаан ухаж ойлгон алдаа оноо муу муухай бүхнээ олж илрүүлэн гимшсээр 10 дахь өдрөө эвлэрлийн өдөр буюу ариун өдөр гимшлээ тайлдаг манайх шиг үндэстэн дэлхийн өөр хаанч байхгүй. Юудэ Христ итгэл судлалын төвийн үүсгэн байгуулагч Дуайт Прайер бүрээ буюу шофарыг үлээх нь нэг л өдөр бид ертөнцийн эзний шүүлттэй нүүр тулах цаг ирнэ гэдгийг хүмүүст сануулах ач тустай гэж ярьсан юм. Рош Хашана буюу шинэ жилийн өдөр бидэнд үнийг л сануулах зорилготой.
Чи итгэмжит сайн байсан уу? Тийм байж чадаагүй бол үнэнээ хүлэн зөвшөөр. Гэмш, тэрнээсээ эрг зөв замыг сонго. Итгэмжит амьдар сайн хончин болох бидний их эзэн Есүс Христэд итгэж, дуулууртай дагагтун гэж сануулдаг юм. Эдийн засгийн хямралын улмаас Украин улсын төрийн өмчөд байдаг хүүхэд асан хамгаалах халамжийн төвөд хаалгаа барихад хүрчээ. Тиймээс сүүлийн үед өнчин ядуу хүмүүсийг хайрлаж халамжлах Библийн үүргээ биелүүлэхийг цуглаануудад уриалж болсон байна. Нэгэн христэд итгэгч гэр бүл энэ үүргээ хэрхэн гүйцэтгэж байгаа тухай мэдээг хүлээвэн. Эдийн засгийн хямрал Украин улсыг ч тойрч өнгөрөөгүй юм а. Түүгээр барахгүй хүчрхийлэлд өртөн асрамжийн газар халамжийн төвүүдэд байрлаж байсан эцэг ихгүй 2 цай шахам хүүхэд багчууд эдийн засгийн хямралын шуурганд өртсөн юм. Олон христэд итгэж гэр бүл өнчин хүүхдүүдийг үрчлээ авах буюу халамжиндаа байлах болсон байна. Тэдгээр гэр бүлийн нэгэн Сергей бол Наталийн нар юм а. Би одоо тэдний гэрийн гадаа ирээд байна. Сергейн гэр бүл нийт 10 хүүхдийг өөрийн гэртэ байрлуулж асран халамжилдаг гинэ. Тэдний 2 нь төрсөн хүүхдүүд нь бөгөөд дахин 2 хүүхэд аль биесээр үрчлээ авсан байна. Харин үлдсэн 6-г нь өөрсдийн халамжинд асарч суулдаг ажээ. Тэдний гэр бүл христийн хайр хүүхэд багчуудад бодтойгоор хуваалцах дуудлагатай гэж Сергей бидэнд ярьсан юм а. Чухам үүний учраас тэрбэр саад бэрхшээлийг үл харгалзан ийм алхам хийжээ. Өнчин өрөөсөн хүүхдийг хайрлаж халамжлаасай гэж ертөнцийн эзэн хүсдэг. Харин бид түүнтэй ижил зүйл хүсч мөрөөдөж түүний хүслийг биелүүлэхийг чармайдаг. Антон хүн уусны саадлттай бөгөөд Сергей Натали хоёр эмлэгт байнга эргэж тойрч байгаад эцэст нь аль биесээр үрчлээ авч асрамжиндаа байлахаар шийдсэн гинэ. Сувилагч нар Антон хүүд байнга хэвтрийн дэглэм сахиулж эрдэнэн бэлийн өмсөж байж усанд оруулдаг байжээ. Харин Сергейн гэр бүл дүрслэгдээ ирснээсээ хойш бие махбод сэтгэл санааны хувьд илэрхий сайжирч өөрчлөгдсөн бөгөөд түүгээрч барахгүй том болоод хөлбөмбөгчин болох мөрөөдөлтэй болсон гинэ. Гэр бүлийнхээ гишүүн болгоод дөнгөж 2 сар өнгөрөхөд л анх ирснээсээ илт өөрчлөгдөж бүх талаараа урьдынхаас хамаагүй сайжирсан. Хүү маань одоо маш их ярьдаг болсон. Анх ирж байснаа бодвол юм ярьж хүмүүстэй харилцах дуртай болсон. Зүүн Европын хамтын ажиллагаа мэтийн тусламжийн байгууллагууд байгаагүй бол элдв саад бэрхшил, төрөл бүрийн хэрэгтэй шаардлага дунд Сергейн гэр бүл тун хүнд байдалд орох байсан дамжиггүй юм а. Тусламжийн байгууллагуудын бэлгэлсэн бараа материалыг бид хүүхдүүдийнхээ боловсрал, эрүүл мэнд, сайн сайханд зориулахыг хичээдэг. Заман сургуулийн хөтөлмөрийн багш нар манайд зочлон хүүхдүүдэд мань гар урлал, зургийн хичээл зааж өгдөг юм л да. Манай хүүхдийн зурсан зураг, уралсан бүтээл, гэрийн ханаар дүүрэн өлгөөтэй байгаа. Сергей Натали хоёр улс орныхоо бусад христэд итгэгч нарт өнчөө өрөөсөн хүүхэд багчуудад тусламжийн гараа сунгахыг уриалсан юм. Инснээр халамжийн байгууллагуудын нөхөж чадаагүй хоосон орон зайг орлож чадах бөгөөд өнчөн хүүхдүүд ертөнцийн эзэнд итгэлтэй зөв гэр бүлд өсөж хүмүүжих болно гэж тэд итгэдэг гинэ. Манай улсад одоогийн байдлаар гэр бүлд өрчлүүлэх боломжтой 26,000 гаруй өнчөн хүүхэд байна гэсэн албан ёсны тоо баримт бий. Харин янз бүрийн урсгал чиглэлийн нийт 28,000 гаруй цуглаан үйл ажиллагаагаа явуулдаг юм. Тиймээс цуглаан бүрээс нэг хүн хүүхэд үрчлэн авбал манай улс өнчин хүүхэдгүй болно гэсэн үг юм шүү дээ. Украин улсын өнчин хүүхдүүдэд анхаарал халамж тавьж байгаа олон христэд итгэгчийн тоонд Сергейн гэр бүл 100-ээр орох билээ. Лайк мэдээлэл хөтөлбөртэй хамтдаа байсан үзэгч танд баярлалаа. Манай мэдээлэл хөтөлбөрийг та энэ цагт үзэж амжаагүй бол манай телевизийн вэбсайтаар ч очлоорой. Ирэх 7 өдөр шинэ мэдээлэлтэй иргэн уулзъя. Баярлалаа.